Гэхдээ ер нь орнод юмлуу дуулахгүй гэдэг штэ тий. Нэг түүх нь бол би мэднэ. Тийш гээш. Ямар дуусан хүмүүс суугаа солиод ахиж өсто сууг солих яах балай юм байна. За чи гэхдээ нэг хэрлэн гол дуулдаг штэ оноо. Чи чи оюутан багтаа тийг ямар дуугаар юугаа хамгаалсан? Хэрлэн гол. Хэрлэн гол нэгтэй байла. Оо хэрлэн гол юу хоёрыг дуулсан байхгүй нөгөө. Хүн шоу донгцсон нөгөө шоу. Нэр нь юу лээ? Хүүгийн бод. Аа хүүгийн бод. Хүүгийн бод. Хүүгийн бод. Авир мэдгүй. Оо шоу дуулгана. Мөн зөвлөсөн дуулган бит. Та саймаараа гэхэлдэ. За яашгүй ажиж зүгээр. Тэгээд нөгөө оюутан байхад ингэсэн багхгүй. Гэлэг жанц гэж манай дууны багшаас шүү дээ. Хоор тэр бол хөгжмийн хүн биш. Нөгөө вокал тавьдаг л багхгүй. Тэгээд би ямар дууныч тэр нөгөө ангийн хөгт биш. Нөгөө бид нар ч бас вокал ордог юм чинь. Гэлэг багш нөгөө тэн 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 гэж тоглодог байхгүй юу? Би тэрнийхэн дагуу дуулаас тан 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 гэж хэлдэг. Тэгээ би тэргээр сурцсан юм чинь нөгөө шалгалтан дээр улсын шалгалтан дээр гэлгийн багшийг яг тэрэг тоглохын жодохгүй юу? Тан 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 гэж явах багш чинь нөгөө даймын багш орж ирээд рок концертмейстер нөгөө одоо ноён төлхөөр аа рок даймын гэж байсан шүү дээ. Би рок даймаа. Даймын багш наан юу гэж бэлдүүлэг үүжиж гинтх орж ирсэн ээ. Нөгөө гэлгийн багшийн тан данаар нь явахгүй наан баг банаа хийгээд багц юу тоглоод байгаа би багцдаг багш нар мөрөө тэр над руу тохих юм ямар тийм аялгаа орж ирээгүй л дон дон байхгүй гэж хэрлэнгийн аялга орж ирээ хэрлэнгийн аялга нэг ч байхгүй чи бүтэн өлөр нэгэд дон донор сурцсан юм чинь тэгэл дам явах шиг ингээл тохих юм тэгэхэр миний хөшиг Баа тэгээ ихний дуу алдарлаа. Хоёр дахь дуу ингэсэн. Тэгээ хоёр дахь нь хоёр дуудаа дахиж гэж би бодохгүй юу? Тэгжин гэж би ойлгохгүй юу? Багш ингэхлийн уурлал ингэхлийн би хоёр дахь ахаад үзье гэж нэг бодоод тэгсэн чинь нөгөө хүүгийн бодлыг аваа хийсэн. Дахиад бас. Бас нөгөө нь баягаар. Хүүгийн бодлыг хэлсэн чи би хэрлэн сам болно гэж хэлсэн. Уурай энэ дөр өөр дуу аваа. Шууд дайм өгч өгсөн. Дөр болхтой бүр хөгжмийн маягаар уурлаа. Зай гисэн. Ийм л гүн шүү дээ. Та нар ийм үнээр л дуулаж байна. Сайн гэж зэрэг зэрэг тэгний чинь зөө. Дуусна аюултай тий. Тэгэд онон дуулахгүй л гээд. Тэгтээ онгийн бас дуулах аргыг би мэдтийм л да. Хамтрагч Vipton Ice Tea. Сар шиндээ сайхан шинлээрээ.